Гайхалтай сайхан өдөр минь тавтай морил. Би дасгал хөдөлгөөнөөрөө өөрийн бие галбираа бүтээж байна. Миний өдөр тутмын хооллолт эрүүл, биеэ хайрласан сонголт байдаг. Би тууштай дадлаар өөрийн биеийг илүү хүчтэй, гоо сайхан болгож байна. Миний бие хөдөлгөөн бүрээрээ чангарч хөгжиж байна. Би өөрийгөө хайрлаж дэмжиж байна. Би өдөр бүр жижиг алхмаар өөрчлөгдөж байна. Би эрүүл, эрч хүчтэй амьдралын хэв маягийг бүтээж байна. Миний бие өдөр бүр илүү хүчтэй, уян хатан болж байна. Би өөрийн биеийн өөрчлөлтийг хайрлаж бахархаж байна. Миний энерги би хоёр нэгэн хэмнэлээр хөгжиж байна. Би аль хэдийн өөрийн хүссэн бие галбирт хүрсэн байна.